Монголын соёл гэдэг бол морины соёл. Морины соёл гэдэг бол Монголын соёл гэж би бас боддог. Тэр үүсэн Монгол хүнийг үлэрсэн моргоор өвөг түүхч вэ? Одоо үеч вэ? Ирээдүйч гэсэн моргоор л тэл холбоно. Тэгэхээр моргоо Монгол гэж юу вэ? Сэтгэл буухгүй. Ямар ч Монгол хүн тавьж байгаа, төрүүлж орж иж байгаа морь тавьж байгаа өн одоо төрсэн өнөөх одоо тавьж байгаа одоо төрүүний одоо зэрэг хараа сэтгэлд нь хөдөлгөө Монгол хүн гэж байхгүй. Мэтэж хэрэг өөр одоо өөр одоо орны хүн болоод хөдлөхгүй магадгүй. А Монгол хүний бол цусанд нь бүшингэстэй учраас энэ бол маш гой сэтөв. Мөнхийн Монгол хүний бол мөнхийн сэтөв. Морь сурж яах тий дүрсэлж яах үед бол тэр морины одоо дүрс одоо зэрэг хиймэр лундаа одоо тэр юм нь бол өөрөө их гонг сэтгэл хөдлөгөөд тэгэл тэр биер харандаа бол өөрөө их хөдөлдөг. Тэгэ тэр утгаараа зураг өөрөө ингэж амилж одоо ингэж цаашаа хөгжиж гоё явдаг. Хэрвээ би өөр ямар нэгэн одоо натюрморт ч юм уу өөр нэг юм зурлаа гэж бол ерөөс миний сэтгэл бол хөдлөхгүй яа гэж. А яг ингэж морь зурж яах гэж бодоод яхад одоо л яг миний морь амилж байна. Одоо л яг миний морь яг ингэж зүтэндээ үдсчихсэн үздэг морь юм. Одоо л би зурна та. Одоо л миний хамгийн гоё юм болж байгаа юм сэтгэл төрдөг. Яг тэр үед будаг тавиад харандаа гар татхад морь болгон шин өнгө болгон шинээр сэтэл төрж байгаа юм шиг тийм үлгэрийн юм шиг санагддаг. Тэр үүс тэгээд Монгол хүнийг моргоор сэтгэхгүй үед айлхан Монголын ямар ч зураач шиг бол моргоор сэтгэх гэж л байхгүй. Бүгд л морь зурж байсан байгаа тодорхой хэмжээгээр. А тэгэхээр энэ утгаар бол хүн болгон өөр өөрийн арга ажиллагаа, өөр өөрийн өнгө бодлого дүрслэлтэй байгаа. Тэгэхээр энийг өөр өөрийнхөөр нь ингэж зэрэгцүүлж нэг зааланд ингэж тавьж үзүүлнэ гэдэг бол маш сонирхолтой. Ер нь үдсэн хүн болгон бол энэ морь гэдэг юм нэг зүгээр энгийн нэг өөрийн ойлголтоор биш маш олон төрсээр өнгөөр хэлбэрээр үзэж болдгийм байна, зурж болдгийм байна, бүтээж болдгийм байна гэдгийг харуулсан маш сонирхолтой үзэсгэлэн болдог байх гэж бодчих.